Эзний өдрийн мэндийг хүргэе хотын сүмийнхэн та нар маань Бурхны амар тайван дотор, түүний мэрэгэн ухаан дотор, түүний хязгааргүй хайр дотор өсөж өндийж, ургаж, өсөж, том болж, чирэгжиж, хатуужиж, төлөвшөж байгаа гэдэгт би итгэлтэй байна. Өнөөдрийнхөө үгийн цаг руу орохын өмнө надтай хамт залбираач гэж би та нараас гуймаар байна. Түүнийг магтъя цөмөрөө, түүнийг хүндлэе. Яагаад гэвэл тэр бол үнэхээр магтаал зохистой нэгэн. Бидний Бурхан эцэг түүний хүү Есүс Христ бидний дотор амьдардаг ариун сүнс, та бол магтаал зохистой нэг юм. Өдөр болгон та биднийг өөрийн үнэн дотор хөтэлдэг. Та өдөр болгон бидэнд өөрийн үннийг заагаад, бидэнд өөрийн үннийг харуулж зогсохгүй, бидний амьдрал тэр үнний дагуу өөрчлөгдөж, тэр үнний дагуу хэлбэрчдэг. Тийм учраас би танд талархал өргөж байна. Бүх магтаалыг би танд өргөж байна. Бүх хүндлэлийг би танд өргөж байна. Таныг магтахт үнэхээр бидний үг дутагддаг. Таны зан чанарыг, таны инэрл нэгүүлслийг, таны хайр халамжийг магтаж ярихад бидний аманд байдаг, бидний мэддэг үгсүүд бүгдээрээ маш чамлалттай. Гэсэн ч гэсэн бид нар чадан ядан үгээ эвлүүлэн байж таны сайн сайхныг, таны инэрлийг, таны халамжийг, таны хайрыг, таны хүчрхэг ажиллагааг, таны хинч оролцох боломжгүй төгсдээд ирэх мэдлийг бид нар өнөөдөр хүндэлж магтаж, сайшааж, дэмжиж, санал нэг байгаагаа илэрхийлж байна. Мөнхийн аав, таны минь хүслүүд бидний хүслүүдийг залгих болтугай. Таны хаанчлал энэ дэлхийн хаанчлалуудыг залгих болтугай. Таны үнэн бүхий л бодит байдлуудыг, бүхий л хүний мэддэг үннүүдийг, бүхий л худал хуурангуудыг бүгдийг залгих болтугай. Тийм л хүчтэй гэдгийг та харуулах болтугай. Танда баярлалаа аваа. Өнгөрсөн өдрүүдийн турш биднийг хүн нэг бүрийг маань хувьчлан дагуулж, хувьчлан сургаж, хувьчлан нүүр тулан хүн нэг бүртэйгээ уулзаж, ярилцаж, биднийг асуухад хариулж, биднийг мэдхгүй гайхширч байхад мэдүүлж, тайлбарлаж, биднийг төөрөгдлөөс, самуурлаас, санаа зовнилуудаас, түгшүүрээс үргэлж аварж исэн тандаа талархаж байна. Бидний мэдэж байгаа зүйлүүдээс мөн бидний мэдэхгүй байгаа хичнээн ч олон зүйлүүдээс та биднийг аварсныг бид нар хэлж мэдэхгүй юм аа. Тийм учраас тандаа талархаж байна. Өнгөрсөн өдрүүдийн төлөө, яг энэ цагт, энэ цагийн төлөө, мөн ирэх өдрүүдийн төлөө, ирэх алдрын төлөө би танд талархал өргөж байна. Өнөөдөр та үнэхээр тослогдсон нэгэн мэт ярихад минь та дагуулах болтугай. Та миний амийг, мөн та бидний чихийг тосолж өгөөч, та бидний гарыг тосолж өгөөч, та бидний хөлийг тосолж өгөөч. Таны тослогоо бидний дээр бялхах болтугай гэж би залбирж байна. Таны үнэн өнөөдөр бидний зүрх сэтгэлийг бүр нэвтлэн орох болтугай. Нэвтлэн ороод үр мэд таригдж суулгагдах болтугай. Хичнээн бидний дотроос маань эвдэж, тавгуутүүлж, биднийг игдүүцүүлж байсан ч гэсэн хаанчлалын үр суулгагдахад тэр үр ургах бөгөөд үр дүн нь бидний амьдралд гайхамшигтай үр жимсээ гаргаж ирэх болно гэдэгт бид нар итгэдэг. Хичээнгүйлэн таны өмнө сууж, хичээнгүйлэн Мария шиг таны амнаас гарах үг нэг бүрийг сонсох зүрхийг та яг энэ цагт бидний дотор байлгаж явах болтугай. Бидний зүрх сэтгэлүүд хийгээд зөвхөн зүрх сэтгэл биш, бидний оюун санаанууд таны ярьж байгаа, хэлэгдэж байгаа бүхэн лөө уужим дэлгэрээр нээгдсэн байх болтугай гэж би бас залбирж байна. Оюун санаа маань үнэхээр танаас хүлээж авах болтугай. Зүрх сэтгэл маань үнэхээр танаас хүлээж авах болтугай.
гэж би Есүс Христийн нэрээр гуйн залбирч байна. Амен. Тэгээд бүтэн сая өдөр болгон түүний үгийг сонсохоор цугларж байгаа, түүний үгэн дээр анхаарлаа төвлөрүүлж байгаа хүн нэг бүрийн дээр Бурхны үгийн амьд бөгөөд идэвхтэй үйл ажиллагаанууд явагдаж байгаа. Явагдсаарч байх болно. Тэгээ энэ бол үнэхээр гайхалтай юм аа. Учир нь Бурхны үг бол зүгээр л нэг гараас гарт дамжиж байдаг, илэгдэж хуучирсан ном биш, илэгдэж хуучирсан эд хэрэглэл биш. Бурхны үг бол зүрхнээс зүрхэнд, сүнснээс сүнсэнд таригддаг үг бөгөөд юр бусын эхлэлийг агуулдаг, юр бусын өрнөлийг агуулдаг, бас гайхамшигтай үр жимсийг ургуулж чадах үр дагавартай юм аа. Би та нарыг надтай хамт Матай номын 19-р бүлэг дээр очиосоо гэж хүсэж байна. Хэрвээ та нар ажиллаж байгаа бол би Матай номон дээр яваад байгааг хэлүүлтгүй мэдэж байгаа. Тэгээд бид нар маргааш орой 7 цагт хамтдаа суугаад Матай номын 5, 6, 7 дугаар бүлгүүдийг юу гэж ойлгох вэ? Ер нь Есүс уулан дээр юу гэж хэлсэн? Ер нь бид нар тэр уулан дээр байсан юм уу? Талаар хэдүүлээ ярилцах болно. Тэгэхээр маргааш орой 7 цагт би таныг ажлуудаа зохицуулаад бүх зүйлсүүдээ янзлаад тэгээд түүний өмнө ирээсэй гэж хүсэж байгаа. Би өөрөө бас тэнд очих болно. За Матай номын 19-р бүлэг 19-ийн 16. Баян залуу үзэгтэн нэгэн хүн түн рүү ирээд багшаа мөн хамиг олохын тулд би ямар сайн юмыг хийх ёстой вэ гэж асуухад Есүс чи надаас юунд сайн нь юу болох тухай асууна вэ? Сайн нь зөвхөн ганцхан байдаг. Хэрв чи амьтаа болохыг хүсэж байвал, мөнх амьтаа болохыг хүсэж байвал бүх тушаалуудыг сахих гэсэн. Залуу түүнээс аль тушаалыг нь вэ гэхэд Есүс чи хүн бүү ал, чи бүү завхаар, чи бүү хулгайл, чи бүү худал гэрчил, эцэг гэхээ хүндэл, чи хөршөө өөрийн адил хайрл гэжээ. Өнөөх залуу ир түүнд энэ бүхнийг би сахисан. Надад өөр юу дутагдж байна вэ гэхэд Есүс хэрв чи төгс байхыг хүсэж байвал явж эд хөрөнгөө зарж ядууст өг. Тэгвэл чи тэнгэрт эрдэнэстэй болно. Тэгээд ирж намайг даг гэлээ. Тэр залуу энэ зааврыг сонсоод гонигтайгаар холдон явлаа. Учир нь тэр маш их хөрөнгөтэй нэгэн байжээ. За хэдүүлээ өнөөдөр энэ түүхэн дотроос сувд байна уу, алт байна уу, цалин цагаан мөнгө байна уу, ер нь юу байна, юу нуугдаж байна. Хэдүүлээ түн. Учир нь энэ дотор маш их зүйл нуугдаж байгаа. Бид нар Есүсийн энэ залуу удирдагчтай та Марк 10-ыг уншаад үзээрэй, Лук номыг уншаад үзээрэй. Энэ түүхүүд мөн яг тэнд бичигдсэн байна. Нэг газар нь түүнийг залуу удирдагч гэж хэлсэн байна. Нэг газар нь Есүсийг Иерусалим руу явж байхад нэг залуу хурж ирээд, гүйцэж ирээд түүний өмнө өвдөг сүгдэн суугаад сайн багш минь ээ, мөн хамиг авахын тулд би өөр юу хийх ёстой вэ гэж асуусан гэж байгаа. Тэгэхээр та Матай номын 19-р бүлэг, Лук ном, Марк номыг унших юм бол энэ залуугийн талаар өөр мэдээллүүдийг олж авч болно. Мөн энэ түүхэн дээр бас өөр юу гэж хэлэгдэж яригдсан бэ гэдгийг олж уншиж болно. Тэгэхээр Есүсийг аялалд гараад явж итэл нэгэн залуу түүнийг гүйцээд гүйж ирсэн ба. Тэгээ тэр залуу өмнө сөвдсөн. Тэгээ түүнээс асуусан. Есүсээ би мөн хамиг олмоор байна. Би өөр юу ямар сайныг үйлдвэл мөн хам надад ирэх вэ гэж. Есүс түнд хэлсэн.
Чи хуулийг сахилдаа гэж. Есүс энэ хуулийг сахилдаа гэж хэлэхдээ тэр залуу хуулийг багаасаа сахиж ирснийг маш сайн мэдэж байсан. Есүс ер нь хүнтэй ярилцахдаа маасчлал та. Есүс бидэн шиг биш. Харин бид нар удахгүй түн шиг болно. Бид нар түн шиг болох гэж өдөр болгон эцгийн оршихуй дотор өсдөг. Есүс мэдчихсэн. Марк дээр нь Лук дээр нь Есүс тэр залууг хайрлан хараад гэж байгаа. Тэр залууг туйлын хайрлж байгааг бид нар хардаг. Есүс ярилцж байхдаа. Маш сонирхолтой уулзалт. Өнөөдөр бид нар энийг одоо мэдэж олох, харж олох бүхий л өнцгөөс нь олж харахыг хичээнэ. Юр бусын уулзалт. Бас маш онцгой гэж хэлмээр байна. Олон талаараа онцгой. Есүс рүү ирсэн хүн болгон эдгэрлийг хүссэнүүд нь эдгэрчээс. Асуултны хариулт авахыг хүсэж байсан бол хариултаа аваад баярлан хөөрөөд дэгдээд бүр одоо эрх чөлөөтэй болоод гүйжсэн. Есүсийн уулзсан хүн өөрийнх нь дотроос одоо сүрэг чөтгөрийг зайлуулсны дараа баяртайгаар явж одоо 10 хотуудаар явж сайн мэдээг одоо хэлжсэн. Есүс дээр ирсэн хүн бүр ямар нэгэн байдлаар ханамжийг авчихсан. Бүрэн бүтэн болгогдож байсан байхгүй. Ганцхан түүнээс салахта туйлын их гунигтайгаар холдон явсан түүх их цөөхөн. Бид нэр Матайг унших юм бол тэр залуу Есүсийн үгийг сонсоод зааврыг гэж байгаа шүү дээ 22 дээр. Гунигтайгаар холдож орлаа гэсэн. Энэ бид нар хэрвээ англи библ уншдаг бол хэрэг бид нар Лукийг харах юм бол хэрэг бид нар Маркийг харах юм бол энэ залуу зүгээр нэг гуниглаагүй. Энэ залуу зүгээр нэг зохио буулгаад ингээд яваагүй. Туйлын их одоо шаналсан. Тэгээд түүнээс яг энэ шаналлтайгаар тэр буцаж авсан. Харин Есүс рүү энэ залуу найдвар дүүрэн ирсэн. Миний асуултанд Есүс хариулна. Би мөнх амийг олохын тулд чи ийм сайн үйл бүтээ гэж тэр хэлнэ. Тэгэл би тэрийг нь үйлдээд надад дутагдаад байгаа юмаа би олж авна гэх итгэл найдвараар дүүрэн ирсэн. Түүний итгэл найдвар Бурхны оршихуй дотор биелэлээ олсон уу гэвэл тийм бас үгүй. Есүс түүнд хариулсан. Түүний эрен хайгаад байсан юм өмнө нь зогсож байсан. Түүний эрен хайгаад байгаа мөнх амь нь өмнө нь махан бие дотор одоо оршиж байсан, зогсож байсан. Хүмүүс тэр мөнх амьд хүрээд эдгэржсэн, хүмүүс тэр мөнх амиас уугаад одоо бүрэн бүтэн болгогдож байсан. Эрүүл саруул болгогдож байсан. Тэр мөнх амь бол ямар нэгэн одоо сайн ажил хийхээр надад өгөгддөг юм биш. Тэр мөнх амь бол одоо ямар нэгэн ажлын үн төлөөс биш. Тэгэхээр энэ залуу найдвар дүүрэн тэгээд бүр эрэлхийлээд бүр Есүс рүү гүйж ирсэн. Энэ түүн рүү гүйж ирсэн. Түүний өмнө өвдөг сүгцэн гэдэг чинь тэр залуу ямар их хичээнгүйлэн эрен хайж, ямар их зүтгэл зарж Есүс тэр хурж ирснийг бидэнд гэрчилж байгаа ш. Яг Закхай шиг. Яг тэр 12 жил цус алдж байгаад хормоонд нь хүрээд эдгэрдэг эмэгтэй шиг. Яг тэр өөрлөө зориг гаргаж тийм ээ одоо нийгмийн байр суурь эвдээчүүдийн ёс заншлыг үл хамааран хурж ирсэн зуутын дарга шиг. Өөрийнхөө төлөх ёстой төлөөсийг төлөөд гүйгээд түүний өмнө ирээд бүр хүндлээд өвдөг сүгдөөд чин сэтгэлээсээ тэр асуусан. Би хуйлуудыг сахисан. Би Мосегийн хууль юу л гэж эцэгсэн бэ? Би бүр багаасаа сахисан гэж.
Багаасаа би хуйлуудыг сахиж амьдарсан. Бусдад тусалдаг байсан, аав ээжигээ би хүндэлдэг байсан. Би зүрхэндээ ч хэн нэгнийг алъя гэж бодож байгаагүй. Тийм л учраас Есүс тэр залууг хараад бүр үнэхээр хайрлсан байхгүй юу? Туйлын хайрлан ширтсэн байгаа юм. Гисэн ч гэсэн тэр залууд нэг юм дутагдаад байсан. Надад юу дутагдаад байна вэ гэж. Илжээс 20 дугаар эшлэл дээр энэ бүхнийг би сахисан. Хуулийг би сахисан. Гисэн ч надад нэг юм дутагдаад байна. Надад өөр юу дутагдаад байгаа юм болоо гэж. Надад өөр юу дутагдаад байгаа юм болоо. Энэ бол үнэхээр нөгөө 100-ны дуучин гэдэг шиг мянганы асуулт байхгүй юу? Надад юу дутагдаад байгаа юм болоо? Есүс хариулсан шүү. Чи бүх дэлхийг өөрийнхөө эзэмшил болгож болно. Гэхдээ л чамд нэг юм дутагдах болно. Бид нар бүх дэлхийг эзэмшээд, бүх үндэстнүүдийг эзэмшээд, бүх газрын дээр дорога баялагийг бүгдийг эзэмшсэн ч бид нар ингэж асуух л болно. Надад юу дутагдаад байна? Надад бүх юм байна, гэхдээ нэг юм дутагдаад байна. Тэгэхэд Есүсийн энэ чамин асуулт гарч ирж байгаа маа. Чи төгс болмоор байна уу? Чамд нэг л юм дутагдаад байгаа биз? Чи тэрийг аммаар байна уу? Чи төгс болмоор байна уу? Тэгвэл би чамд юу хийхийг чинь зааж өгье. Гэт Есүс тэр залууд явж ид хөрөнгөө зараад ядууст тарааж өг. Тэгээд ирж намайг даг. Олон жилийн турш бид нар энэ үгийг сонсоод үргэлж нэг тийм айдас бидний дотор явж ирсэн. Есүс надаас нэг одоо миний хамгийн үнэтэй цайтай зүйлийг авах юм байна да гэж. Асуудлын гол нь Есүс надаас юу авах гээд байгаадаа биш байхгүй юу? Асуудлын гол нь би түүнээс нэг юм авах гээд байгаад л байгаад байгаа. Би дахиад хэлээ л да. Асуудлын гол нь би өөрт байгаагаа алдах гээд байгаа юм биш. Энэ өнцгөөс нь битгий хар. Есүст итгэжлээ, явж итэл надаас тэгэл парх гэл нэг юм авдгийн байна. Надаас нэг юм салгачдгийн байна. Тэр дэлхий хийгээд түүнийг дүүргдэг бүхэн минийх юмаа гэж хэлж байгаа бурханд та бит хоёроос ер нь юу хэрэгтэй юм бэ? Та бит хоёрын өрөвдмөр амьдралаас юу хэрэгтэй юм? Тийм шохоорхоод одоо энийг нь авчихын сан гэд бурхан одоо шүүрс алдаад байхаар юм та хэвээрт байгаа юу? Одоо байхгүй гэж хэлэх хүртлээр бид нар бас их л явах хэрэгтэй л байх л та. Асуудал эндээ биш аахгүй. Харин асуудал юу вэ гэхээр Есүс хэлсэн юм аа. Чи ирээд намайг даг. Учир нь би бол мөнх юм. Чи мөнх юм хүссэн үү? Тэгвэл би энд байж байна. Бүгдийн зар ядууст тарааж өг. Ир тэгээд намайг даг. Бид нар Есүс Христэд итгэнэ гэж би танд итгэе, та миний амьдралын эзэн болооч гэж хэлэхдээ бид нар түүнээс хойш бурхантай хамт алхахдаа би Есүс Христийн дагалдагч болохоор дуудагдсан бөгөөд Есүс бурхны хүү байсан шиг би мөн түүний хүү байж түүний хүү болж яаж амьдрах тэр замаар Есүс намайг дагуулж явдаг гэдгийг сурдаг. Хүүн болсон Есүс Христ загалмайгаа өөрөөд алхаж явсан тэр замаар бид нар загалмайгаа өөрөөд түүнийг дагаад алхахын тулд Есүс намайг хоошин чангааж магадгүй бүхнээгээ тавьж явуулаа л гэж хэлдэг байхгүй. Тэр залуу үнэндээ мөнх амийг олсног үл олсон шүү дээ. Тэр мөнх амьд хүрсэн үл хүрсэн. Даанч тэр амийг авахын тулд, тэр амийг дагахын тулд төлөөс нь сайн үйлсээс хэтэрсэн байсан байхгүй. Төлөөс нь тэр залууг үнэхээр их гашуудахад хүргэсэн. Тэр залуу тэр төлөөсөөр амьдарч исэн байхгүй. Тэр төлөөс
Тэр маш их хөрөнгөтэй хүн байсан гэдэг. Тэр үнэхээр тэднийг зарахыг хүсээгүй. Тэр мөн хамиг олж авахыг хүссэн ч гэсэндээ оронд нь бурхан миний амь амьдралыг өөрийнхөө эзэмшил дотор оруулж ирдэг юм аа. Энийг үнэхээр тэр залуу төлж дийлээгүй. Тийм учраас Иесус дараа нь хэлсэн. Баян хүн Тэнгэрийн хаанчлалд орно гэдэг үнэхээр хэцүү, бараг боломжгүй. Ер нь бол боломжгүй. Гэхдээ бурхантай бол боломжтой шүү гэж тэр хэлдэг. Тэгэхээр бид нар энэ түүхийг харахтаа би нэг юм алдах юм байна. Яна надаас одоо юу юм авдаг бол тоо. Надаас одоо миний үнэтэй зүйлийг авах гэдэг нь яана гэж бодхоос өмнө та би түүнийг дагахын тулд төлөөс төлж чадахгүй юу гэдгээ бодох хэрэгтэй байхгүй юу? Бид нар асуултыг буруу тавьдаг учраас хариултыг олдоггүй. Харин зөв асуулт тавих юм бол хариулт үргэлж бидэнд ирнэ. Энэ түүх бол баян хүмүүсийн эсрэг түүх биш. Энэ түүх ядуучуудыг хамгаалсан ч түүх биш. Энэ түүх зүгээр л Христийг дагна гэдэг бол зүгээр л нэг сайн үйлс хийгээл, зүгээр л нэг одоо буйны үйлс хийгээл, зүгээр л нэг халамжийн үйлсүүдийг хийгээл, зүгээр нэг айтайхан те ингээл байгаагаа хувааж идэл ингээл нэгдүгээр зууны итгэгч нар бүгдийг нь Бурхны өмнө авчир тавьдаг байсан. Элч нарын өмнө тэд нар эдлэн газраа бүх зүйлээ зараад авчирч тавьдаг байсан. Хинч тэднээс шаардаагүй шүү. Петр гарч ирэл та нар сүмийг амьд байлгая гэж бодож байвал өнөөдөр яваад байшингаа зар, эдлэн газраа зар, өмсөж байгаа хувцаан зар, машинаа зар гэж Петр тэгээгүй байхгүй. Зүгээр л тэд нар Христийг дагахад энэ бүхэн юу ч биш. Би бүр төлөөсийг төлөхөд бэлэн байна. Би төлөөсийг төлөхч болно. Тэгэхээр ариун сүнс хүмүүсийг дүүргэж эхлэхэд хүмүүс Христийг дагах хүч чадлыг олж авдаг байхгүй. Тэр галзуу зоригийг, тэр төрөнгийн итгэлийг, тэр төрөнгийн эр зоригийг бүр олж авдаг гэсэн үг. Бүр тэр нэг одоо эрсдлийг үл хайхарсан тэр нэг аимшиггүй алхмуудыг хүмүүс хийж эхэлдэг. Есүс зүгээр энэ залууд тэгж л хэлсэн. Чи аимшиггүй эрсдэл гаргахыг хүсэж байна уу? Тэгээ Есүс ингэж хэлж байгаа ш. Чи байгаа бүхнээ зараад ядууст тарааж өг. Дахиж тэр хөрөнгөтэйгээр битгий зууралд. Тэгээд ирж намайг даг гэсэн байхгүй юу? Нийтгүй яагаад ч бид нар энэ тэгээд ирж намайг даг гэдэг өгүүлбэрийг нь ерөөс анзаардаг. Сүмдэр ч гэсэн ялгаа байхгүй. Манай сүмдэр биш л дээ. Манай сүмдэр ингэж ярихыг би хориглоно. Өөр сүмүүд ч гэсэн ялгаагүй. Эзний төлөө юугаач би хайрлаа. Өргөлөө өгөөч, өгөөмөр байгаач, 11 өгөөч. Байшингаа өгөөч, машинаа өгөөч. Эзэн өг гэж хэлж байна гэж орилоод идэг. Харин Есүс тэр залууд юу гэж хэлсэн бэ гэхээр намайг дагахад мөнх амийг олж авахад чи юм хийх биш. Харин чамд орхих ёстой юм гэж байна л гэж хэлсэн байхгүй. Чамд орхих ёстой юм гэж байгаа. Тэр бол чиний эзэмшил. Чи түүнийгээ эзэмшээд тэгээд намайг эзнээ байлгаж чадахгүй. Хинч хоёр эзэнд зэрэг үйлчлэхгүй. Тэм учраас чи нэгийг хайрлна, чи нөгөөг нь үзэн ядна. Зүгээр л тэрийг тавиад явбал бүр эргэлж зууралдахгүйгээр зараад бүгдийг ядуусдаг. Тэгээд яах юм бэ? Тэгэл бурхан чамаа өрөө штэ тэгэл мэдгүй тэгэл одоо бомд зүгээр одоо тэгэл гоё амьдрахгүй юу гэж Есүс хэлээгүй. Тэгээд чи ирээд намайг даг. Есүс Матай номон дээр хаанчлалын тухай тодорхой тайлбарлаж өгч байхдаа тэр хэлдэг. Нэгэн сувдны наймаачин маш их үнэтэй сувд доор нь байгаа
нэг талбайг олжээ. Тэгээд тэр сувдны 8 чинь өөрт байгаа бүхнийгээ зараад тэр сувдтай талбайг худалдаж авсан. Хаанчлал яг үүнтэй адил юм а гэж. Та хаанчлыг хүсэж гэнэ үү? Би хаанчлыг хүсэж гэнэ үү? Юу ч намайг хойш нь татах ёсгүй. Тэр тусмаа миний хөрөнгө. Тэр тусмаа миний хөрөнгө. Миний номлолыг сонсоод хүн бүр янз бүрийн л одоо юм бодох байх. Хөрөнгөтэй хүмүүс нь тэгэл хөрөнгөгүй болохоор таач мэдэхгүй байна да гэж хэлж байгаа байх. Хөрөнгөгүй хүмүүс нь ямар гоё гэдэгтэй тэр надад алд хөвч байхгүй гэж би Есүсийг дагнаа гэж байгаа байх. Энэ ерөөсөө тэр тухай биш. Энэ юуны тухай хэлээд байна гэхээр ер нь бол Есүсийн хэлснийг бид нар зөвхөн хөрөнгөтэй хүмүүст хамаатуулаад зогсохгүй. Өөрсдөө ч гэсэн хамааруулаад үзэх юм бол хүн нэг бүр хамгийн ядуу хүн ч гэсэн ямар нэгэн зүйлээр баян байдаг. Ямар нэгэн зүйлээр. Тэгээд тэр баян байгаа зүйлээ орхиж явж ерөөсөж чаддаггүй. Орхиод Есүсийг дагаж чаддаггүй. Жишээлбэл зарим хүн одоо өвчний синдромоор баян байдаг. Бүр өвчин ярьсараа байгаад бүр маш олон төрлийн ертөнцийн бүхий нээгдсэн нээгээгүй өвчин дотор тэр бүр тухалж амьдардаг. Байнга л тэрийг ярьж миний энүүгээр гатгаад гэсэн бол маргааш насаад хүшээ тийм өвчин байдаг гинэ. Нөгөөдөр нь босоод тэр өвчний чинь ингэдэг юм байна. Ерөөсөө одоо энэ бас хүний баялаг шүү. Ерөөсөө энэс өөр юм ерөөсөө оюун санаа нь тэгж амар эрэлхийлж хайдаггүй. Ямар өвчнийг яавал идгээх вэ? Эсвэл одоо ямар өвчнөөс сэргийлэх вэ? Эсвэл одоо би тэгж өвдөө би ингэж хавдаад ингээл одоо нөгөө зузаан юунуудаа барайл. Одоо эмнэлгийн дэвтрүүдэд барайл. Эсвэл зарим хүн атаархлаар баян байж болно. Янз бүрийн баялагууд бидний дотор байгаа шүү. Есүс бидэнд хэлдэг. Чи наад баялаг, наад эзэмшлээ орхичих. Тэгээд намайг даг. Атаархлаар баян хүн байж болно шүү дээ. Бүх юм дээр атаархдаг. Ерөөсөө атаарахгүй юм ерөөсөө байхгүй. Энэ бол түүний баялаг тавьж явуулах амар дургу. Хэлвэл боо уур. Миний хөрөнгөн төрлөө, энэ миний явдал, энэ миний хэрэг. Би атаарх нь байна уу чамд ерөөсөө падгүй. Тэгээд Есүсийг яг энэ атаархлаанд чирээд дагах гэдэг. Эсвэл би атаархлаа хайрлна, эсвэл би Есүсийг хайрлна. Би Есүсийг хайрлангаа атаархах боломжгүй. Атаархангаа Есүсийг хайрлах боломжгүй. Аль нэг л би хаях ёстой. Эсвэл би туйлын ядуу байдал дотроо таашаал авч амьдардаг байж болно шүү. Би амар хоосон байна, би ийм байна, тийм байна гэж ерөөсөө ингээд бүр ерөөсөө тэрүүгээр ингээд амьд хүний халаас ухч идэг. Ямар ядуу байгаагаа гайхаал. Хүмүүсээр өрөвдүүлээл. Хүмүүсийн анхаарлын төвд байгаал. Тэрийгэ тавьж явуулах дургу. Гэхдээ Есүст итгээ. Есүс чиний ядуурлыг өөртөө аваад чамайг баяжуулахын тулд тэр чиний ядуурлыг өөртөө авсан юм а гэж хэлвэл аамен ямар гоё юм бэ гэсэн мөртлөө хизээч Есүсийг дагахгүй. Яа тэгэл өчнөө жилээр амьдэрсэн тэр тав тухай орхихыг хүсдэг байхгүй. Тарааж хаяад бүр нурууныхаа араар шидээд болиж юм би дахиж ингэж явахгүй, би ингэж ярихчгүй, би ингэж бодохчгүй, би ингэж сэтгэхчгүй. Баяртай хуучин амьдрал нь ингээд Есүсийг дагаж чаддгүй. Тэгэхээр энэ бол хөрөнгөтэй ч хүний асуудал. Энэ хөрөнгөгүй мөртлөө өөр төрлийн маш олон янзын хөрөнгөтэй эзэмшилтэй хүний ч түүх муу юм а. Гэхдээ аль нь Бурхан надаас юу авах гэдэг юм биш. Бурхан зүгээр л намайг дагвал чи энийг орхих ёстой юм а гэдгийг маань хэлж өгöd байгаа юм. Дараагийн нэг чухал зүйл бол бид нар одоо хаанчлалын зам дээр алхаж яваа эрэгтэй эмэгтэй хүмүүс хотын сүмж байна уу эсвэл өөр гадаад улсад амьдарч байгаа монголчууд ч байна биднийг сонсож байгаа хүмүүс бид нар бүгдээрээ нэг юм ойлгох ёстой. Есүс биднээс сэтгэл өвдмөр харамсмаар шаналмаар ийм зүйлсүүдийг бидэнд хэлнэ.
Бид нар гинэн байхаа болох ёстой. Уйлаал дахиад ороод ирэнгүүт Есүстэй нэрэ өөдөөс уйлаал намайг тэрэл хоёулаа уйлаал тэгэл Есүст илүү олон насны альчууд байдаг. Тэгэл миний нулимсыг арчаал миний мөн охин тэгсэн үү иви чимэн ёо тэгтээ зүгээр би чамайг тайвшруулна гэл ингээл тэгдэг гэж боддгоо болох хэрэгтэй. Бид нар ялах байхад тэгдэг байсан. Одоо бид нар өсөх ёстой, том болох ёстой. Есүс Петрэ чи надад хайртай юу гэж нэг биш, хоёр биш, бүр 3 удаа асуусан. Тэгэхэд Петрийн зүрхээр нь хатгуулж туйлын гэхээр үнгэлсэн. Петр Есүст бүр хэлэгч болдохгүй байсан. Эний чи зүрхний хүч хүндлэл гэж хэлээд байгаа байхгүй. Та яаж тэгэж өөрийг чинь хайрладаг гэдгийг мэдсээрэж та ингэж янз үзэж байгаа юм шиг заавал миний зүрхийг өвтгөх хэрэгтэй юу? Хэрэгтэй. Учир нь миний бурхан юу хийхээ тэр мэддэг. Тэр бидний эцэг учраас зүрхэнд минь хөвч хүндэлтийг заавал хийнэ. Тийм л учраас тэр энэ залуу өдөртөгчийг хараад маш их хайрлаж байсан. Тэгсэн ч гэсэн тэр түүнийг гашуудуулах тэр л заавраа өгсөн байхгүй юу? Чи байгаа бүхний зар. Тэгээд ир. Харамсал дотроо үлдэх биш, харин тэгээд ир, над руу ир. Надтай байхад учир нь олдно. Надтай байхад чи амийг авсан. Надтай байхад чи хайгаад байгаа мөнх амиа олж авсан. Би вэ тэр мөнх ам чинь. Би бол амийн талах. Намайг эзэн хүн амьдрна. Намайг даг. Харин тэр залуу зүгээр л англи библийг унших юм бол тэр залуугийн нүүр барс хийсэн гэж. Үнэхээр барс хийсэн. Яг л тийш итгэл найдвараар дүүрэн гүйж ирж байгаа байхгүй. Есүс сайн багш минь ээ, таал хариулж чадна. Би мөнх амийг олохын тулд одоо өөр юу хийх вэ? Би зөндөө олон сайн үйлс хийсэн. Надад сайн үйлс хийхэд хангалттай их хөрөнгө. Тэгэхэд Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр айда наадл таягийг чинь наадл тулгуурыг чинь би унгаахыг хүсэж байна. Юу чгүй болоод намайг даг. Надад толгоогоо тавихч дэр байдаггүй. Өмнөнд нүх шуунд үүр байдаг. Харин надад толгоогоо тавихч дэр байхгүй. Намайг дагаж явсан хүн намайг хэрхэн заргалмай дээр цовдлогдохыг харна. Тэр газартаа гашуудад өгчээгүй нэгэнд нь би дахин амьсан бие үзүүлнэ. Тэгэхээр намайг даг. Есүс Христийг дагна гэдэг бол энэ үнэхээр хаанчлын зам юм аа. Харин намайг түүнийг дагахад садаа болдог ачаануудыг Есүс надаас салгахыг хүсдэг. Намайг дагмаар энэ сувдаа. Тэгвэл чи над өнгөрсөн амьдралаас үүссэн өөрийгөө голдог байдлаа зүгээр л хай. Тэгээд намайг даг. Чи өөрийгөө голоод намайг дагна гэж байхгүй. Намайг дагж байгаа юм бол чи өөрийгөө голно гэж байхгүй. Чи хоёр эзэнд зэрэг үйлчилж чадахгүй. Та хоёрын эзэн юм бэ? Надад юу дутагдаад байна? Эсвэл бидний христчин амьдрал зүгээр л нэг одоо сайхан ажилтай болол өндөр цалинтай ажилтай болол тэгэл байр савтай болол боломж олдвол байр саваа байнга шинжилээл тэгэл миний хийж байгаа ажлыг бурхан өрөөгөөл тэгэл хүмүүс хараад ёо ч гэсэн ямар өрөөлтэй юм бэ гэж би гэрчлэлээ яриад ингэх юм уу? Эсвэл бүх зүйлээ орхиод түүнийг дагах юм уу? Ирэх өдрүүдэд Есүс та бид хоёроос үнэхээр асуудалд ормоор нүүр барс хиймээр маш их гунигалмаар асуултуудыг тэр тавих болно. Би бүр танд хэлчихье. Яг л тэр надад тавьж намайг бараалгаж ирсэн учраас би тэрийг нь давсан. Бурхан агуу авралаараа намайг давуулсан. Би энийг ямар байдгийг мэднэ. Би даваагүй юмараа та нарт гэрчлээгүй. Тэр надаас хүссэн. Тэр надад заавраа өгсөн. Аваа би яах вэ? Би яах ёстой вэ гэхэд тэр
надад заавраа өгч байсан. Чи дараагийн нэг зүйл Есүсийн хувьд бид нар штэ аливаа асуудлыг Бурхан би энд суугаад Бурхан миний өөдөөс хараад сууж яана гэж бодох юм бол бид нар босоод түүний хажууд суугаад түүнтэй хамт өөрийгөө харж сурах хэрэгтэй. Асуудлуудыг түүнтэй хамт түүний нүдээр харах ёстой байхгүй. Тэгж сурах хэрэгтэй. Бид нар айгүй бүр тийм дууч хийдэг ш. Нүдийг минь нээгэж би таны харж байгааг хармаар байна. Би таны сонсож байгааг сонсмоор байна гэж бид нар дуулдаг. Гэтэ энэ чинь зүгээр нэг дуу биш ш. Энэ чинь амьдрал ихгүй юу? Бурхантай хамт амьдрдаг амьдрал. Тэр амьдралаар бид нар дуулд юм байна. Есүстэй хамт бид нар юмсаа харах юм бол Есүстэй хамт бид нар асуудлаа харах юм бол маш өөр өнцгөөс нь бид нар харж эхэлдэг. Тэгэхгүй би өөрийнхөө харчаад Есүсийг ийм бэжтэй та яаж ийм байлгаж зүрхлэн вэ гэд түүн рүү дайрагддаг. Гэтэл Есүс надаас олж хараагаа өөрчлөхгүй шүү. Эсвэл за боли би ерөөсө Бурхан шиг хараад ерөөсө сувдаг ойлгохгүй мэн. Сувдагийн хараагаар харъя гэж тэр хэлэхгүй шүү. Харин эсрэгээр сувда чи хүрээд тэр. Яг миний хайж өссөн. Тэгээ надтай хамт хоёулаа энэ асуудлыг чи харъя. Би хүрээд ирлээ хажууд нь суул хоёулаа хамт харлаа. Бүр Есүс юу ч хэлээгүй байхад, Есүс энэ асуудлыг минь тайлбарлаачгүй байхад би ямар тэнийг юм бэ? Би юунд ингэж их цухалдаж, би юунд ингэж их сандарч, би юунд ингэж их уймарч ийсэн болоо гэж бид нар хэлнэ. Тэгэхээр Есүс Христ биднийг эцгийн хүүхэд болгож хүмүүжүүлэхэд тэр энэ зүрхний хөвч хөндлөлтүүдийг хийдэг юм аа. Зүрхний хөвч хөндлөлтүүдийг хийдэг. Бид нар түүнтэй хамт алхаж, бид нар түүнтэй хамт юмсыг харж, бид нар түүнтэй хамт юмсыг сонсож сурах ёстой. Тэгвэл бидний хараа Есүс их болж, бидний сонсгол бас Есүс их шиг болно. Дагалдагч нар дараад нь Есүсээс асуудаг. Үгүй тэгээд хэн таныг дагах юм болж байна? Бид нар ч байдгаа үлдээгээд таныг дагсан шүү дээ. Асуудлын гол нь тэр залуу маш их хөрөнгөтэй байгаад харин Петр энэ төр болохоор нэг жижигхэн загсны бизнестэй байсан да биш. Тэр залуугийн хөрөнгөч түүнд ирхэм бүх насаараа цуглуулсан эцэг гэхээс өвлж авсан үн цэнтэй зүйлс. Петрийн хувьд өөрийнх нь загсны бизнес ч үн цэнтэй. Үн дамжиж ирсэн. Ирхэм эд баялаг. Том жижигтэй байгаад байгаа юм биш. Бидэнд байгаа баялаг нь их багтаа байгаад байгаа юм биш. Бид нар нөгөө л биенийг махан биеийнүүдээр хардаг байхгүй юу? Миний одоход та нарын дунд тэгж хардаг хүн байхгүй хаа гэж маш их найдаж. Аргагүй сувдаа өөрөө нэг их юмтай биш болохоор энэ нэг тийм амархан байгаа ах та гэж. Би надад маш их эд хөрөнгө байхгүй ч гэсэн надад хайж орхиж явах хэвээр маш их нууцлагдмал миний өөрийн баялаг гэж бодож исэн олон зүйлс би байсан. Тэр бүгдийг би хаях хэвээр уйлрал болгонд нь хаях хэрэгтэй болсон бөгөөд Есүс намайг наатаха хаяа гэж хэлэхэд энэ надад амархан байгаагүй. Энэ надад баяр хөөртэй байгаагүй. Надад туйлын их жаргалыг өгөөгүй эсрэгээр үнэхээр шархалж, үнэхээр гуниглж байсан. Гэхдээ би хаях ёстой гэж байгаа бол би хайсан. Хайнаа гэ хайдаг байсан. Тийм учраас би тэнийг ятгаад байгаа байхгүй. Энд чинь тийм амар юм биш ч гэсэндээ бид хаяад түүнийг дагах юм бол та мөн хамтай болд юм аа. Есүс энийг түүний янзаар тайлбарладаг ш. Чи амийг амиа хадгалахгүй л байлгаадах юм бол алдна. Харин амиа зүгээр л надад даатахад үлдээчих юм бол чи олно. Бүх дэлхийг олж авсан чи мөнх амийг олоогүй бол яг л хов хоосон юмэр ш. Чи өчнөө хөдөлмөрлөөл чиний бүтээсэн болгон чи эцсийн бүлэгт мөнх амтай зүйрлэшгүй ш. Чи өчнөө хөдөлмөрлөөд бүр энэ тэнд очоод маш их өндөр боловсролыг авсан байж болно.
өндөр боловсролыг одоо хүн олж авна гэдэг чинь муухай зүйл биш шүү дээ. Би хүн болгон үр хөвгтдээ юм хүсдэг шүү дээ. Би ч гэсэн үр хөвгтдээ энийг хүсдэг. Гэхдээ энэ чинь мөнх амьтаа зөөрлөшгүй байхгүй. Нэгэн цагт Есүс Саулд хэлсэн ш намайг даг. Гэтэл Саул ч өсөж өндөөж яваад теологч байсан шүү дээ, бурхан минь. Хуулийн багш түүнийг ямар ирээдүйн Израиль төлөж яваа. Чи бүгдийг нь хог навшгаад бүх диплом, бүх профессор, дэд профессорынхаа ажлуудыг хогийн санд хийсэн ш. Бурхан түүнийг дуудсан учраас хай бүгдийг хай тэгээд намайг даг. Мөнх амийг чи олж авах болно. Яг л би мөнх ам байна. Тэм учраас Паул юу гэж хэлсэн бэхээр заац амьдрах нь зүгээр Христ юм байна. Тийм учраас би өөрийнхөө хэн байсан, юутай болсон, ямар их мэдлэг хураасан би бүгдийг хог гарц хохирол гэж үзээд хогийн савд хийсэн. Тэгээд би одоо би яаж нөхөр одоо амьд байгаа нь би биш. Миний дотор амьдарч байгаа Христ амьдарч байгаа маа. Мөнх амийг бид нар сонгоход мөнх ам миний дотор орж ирэхэд би түүнийг тодорхой цагт хүрд бурхан биднээс нэг дор бүх юмыг шаарддаг байхгүй. Тэр хэрэгтэй шаардах ёстой, зааварчлах ёстой зүйлээ улирал тухайн цаг бүрт нь хурж ирээд бидэнд хэлдэг. Энэ залуу хурж ирээ асуусан. Мөнх амийг авахын тулд би яах ёстой вэ? Би ямар сайн үйл бүтээх ёстой вэ? Чи хуулийг сахиж болно, чи сайн үйлсийг бүтээж болно. Энд чинь туйлын таалалтай. Энд чинь үнэхээр хайр хүрмээр. Харин мөнх амийг авъя гэж ивэл. Чи бүхнээ зараад яг тэр сувдтай талбайг худалдаж авсан хүн шиг л болох хэрэгтэй байна. Бүгдийн зар. Тэгээд ирээд намайг даг. Хоёулаа хамт алхъя. Есүс бидэнд үнэхээр ухаан алдмаар, цочирдмаар, гинтийн зүрх сэтгэл дотор үнэхээр юм шархируулсан тийм асуултуудыг бидэнд тавинчиг, тийм заавруудыг бидэнд өвөнчиг. Тэр бол түүний эрх бөгөөд бид нар түүнд нь бүрэн нээлттэй байх ёстой. Зөвхөн зүрхээ биш, бүр оюун санаагаа ч гэсэн нээлттэй байх ёстой. Та бурхны амар тайван дотор амьдрий гэжээвэл түүний хэлж байгаа зааварт оюун санаагаа нээх ёстой. Бодоо тунгаагаад ингээд тоо бодоод байх шаардлагагүй. Яна одоо тийм энэ миний надад байгаа хөрөнгөч одоо баг 20 тэрбум одоо долларын үнэтэй хөрөнгө шүү дээ. Одоо тэгээд би энийг бүгдийг таараагаад өчгөрч одоо тэгээд би тэгээд одоо яах юм болж байна. Тооцоо битгий бод. Филипп тооцоо бодсон. Энэ олон хүмүүсийг яаж хооллох вэ гэхэд Филипп тооцоогоо бодсон. Гяс бодсон так гэж бодоод бид нэрээс чадахгүй мэн хаалж. Яг л биднэрт одоо юу ч алга. Харин Андрей. Гэхдээ яах вэ? Энд бас нэг 5 талх 2 загас байна л да. Гэхдээ хүрхгүй л дээ гэсэн. Тэгэхэд Есүс юу гэсэн бэхээр наач хангалттай гэсэн. Хангалттай. Тэгээд тэр Андрейг олж ирсэн зүйлээр тэр олон мянган хүмүүсийг Есүс хооллосон. Тэр биднүүсийг амар тооцоон дотор амьдраасаа гэж хүсдэг юм ах дүүсээ. Бидний оюун санаа түүний тооцоонд нээлттэй байх ёстой. Түүний тооцоонд. Зүгээр түүний зааварт нээлттэй байх ёстой байхгүй юу? Есүс хамгийн сонирхолтой нь энэ залууд заавар өгтөө төгс байхыг хүсэж ивэл явж ид төрөнгөө зарж ядуустгөө. Тэгвэл чи тэнгэрт эрдэнэстэй болно. Тэгээд ирж намайг дагаа гэж хэлэхдээ Есүс тэр залуугаас гуйгаал, гувшаал. Тэр залууг явангууд нь араас нь дуудаал байгаагүй. Эсвэл тэр залууг эрэхтэн Есүс энэ залуу бол сайн хүн, энэ залуу бол маш их хөрөнгөтэйч гэсэндээ энэ залуу бол үнэхээр бусдад тусалдаг, одоо хуулийг сахидаг, эцэг эхийг хөрөнгөн тэр залууг эвдээгүй. Энэ эвдэрсэн хүн байгаагүй. Тэгмэл учраас Есүс үнэхээр хайрлсан. Гэсэн ч Есүс ийм заавар өгөхөөсөө айгаагүй бөгөөд
Энэ зааврыг нь хүлээж авахгүйгээр буцаад өөрийнхөө эзэмшил рүү гунигтайгаар явж байгаа. Бүр нүүр ам нь авахынгүй болж гундуу царайлаад явж байгаа. Тэр залууг араас нь дуудаж, тайвшруулж ятгаагүй маа. Бидний эзэн Есүс Христ хинбэ гэдгийг бид нар таних ёстой. Тэр биднээс ингээл гуйгаад байдаггүй. Үгүй чи яагаад би тэгж хэл чи тэгчилдэ тхүү. Чи намайг бодоод тэгчих тхүү. Чи эсвэл сувдааг бодоод тэгч. Би чамаас гуйж байна. Есүс бол бид нар та нар сайн мэдээний 4 номыг уншчихвал Есүс ямар одоо зүгээр нэрээ шил тал шиг тодорхой штэ. Хүн мөнх эмийг би яаж олох вэ? Би юу хийх вэ өөрөө төрсөн. Есүс яг л хэлсэн. Есүс ерөөсө тэр залууг гомдчих үедээ ихэд гуниглаа зүрхэн өвдөд надаас яваад өгөх үедээ одоо яана хайрын залуу энэ залууг би алдмааргүй байх юм бас хаанч тийм хүн хэрэгтэй штэ гэж илүү долоон бодол одоо тийм сүүпертэй бодлуудыг тэр бодоод байгаагүй. Есүс юу гэж хэлсэн бэхээр за бүх юм зар. Яг л чи наадуулыгаа зарахгүй бол намайг дагаж чадахгүй. Сэтгэл чинь хоёр дахь болно. Харин би чамд тэнгэрт яаж эд хөрөнгө хураахыг зааж өгье. Би бол мөнх эмчин байна. Чи олоод ирлээ. Чи үүний төлөө төлөөсийг төллөө. Чи мөнх амийг оллоо. Одоо зүгээр л намайг даг. Би чамд тэнгэрт яаж баялаг хураадгийг зааж өгье. Бид нар өштэй газар дэлхий дээр эд хөрөнгө хураахын тулд маш их хөдөлмөрлөх хэрэгтэй. Маш их хөдөлмөрлөж хөрөнгө хураасан хүмүүс бол миний юу хэлж байгааг ойлгох л байх. Хөрөнгө хураагагүй хүн байсан ч гэсэндээ өөрт нь байгаа бүхнийг хөдөлмөрлөж олж авч байгаа шүү дээ. Чи бүх энерги одоо яг Матай 6:33 чи энд гарч ирж байгаа байхгүй юу? Бүх энерги, бүх бодол санаагаа, бүх эмоц, бүх хүч чадлаа, бүх эрүүл мэндээ тавьж байгаад чи хөрөнгө хураадаг газар дэлхий дээр. Харамсалтай нь чиний эд хөрөнгийг хүр хорхоо иддэг, хулгайч ирээд хулгайлдаг. Найдваргүй банкнд хийчихээр банкнд дампуурчдаг. Гэцүү. Харин би чамд тэнгэрт яаж эд баялаг хураахыг зааж өгье. Тэнд хүр хорхоо идэхгүй, хулгайч ирж хулгайлахгүй, зэв идэхгүй. Чи одоо бүхий л хүчээ, бүхий л энерги, бүхий л амьдралаа, бүхий л оюун ухаанаа бүгдийг тэнгэрт баялагийг бүтээхэд зарцуулаад гэж байгаа байхгүй. Чи эхлээд түүний хаанчлалаа зөвхт байдлыг эрен хай. Тэгвэл энэ дэлхийн хүмүүсийн зүрх сэтгэлийг одоо хөшүүрэгдээд идэг. Юу идэх вэ? Юу ухаан амьдрах вэ? Юунах вэ? Юу өмсөх вэ? Энэ бүх зүйлсүүд чинь чам дээр өөрсдөө ирэх болно гэж хэлсэн. Хүч чадал бүхий л энерги, бүхий л одоо тэр залуугийн одоо тэр эд хөрөнгөө менежлж байсан, тэр уур чадвар, эд хөрөнгөө арвижуулж байсан байдал тарааж өгчээсэн одоо түүндээ зарцуулдаг бүх цаг хугацаа бүгдийг чи намайг дагахад зарцуулж байгаа. Эхлээд түүний хаанчлалаа зөвхт байдлыг эрен хай. Дараа нь бүх зүйл чамд дэмж өгөх болно. Битгий санаа зов. Дагалдагч нь түүнээс бид нар бүгдийг оргисон шүү дээ. Тэгээ одоо бид нар оронд нь юу авах вэ гэдэг. Маш шудраг асуулт шүү. Ингээд асуучвал амар сүнслэг биш болох байх та тест бурхнаас хариу нэхэд шат тэнийг юм болно да гэж тэд нар хэлээгүй. Тэд нар зүгээр дуу алдаал түүнээс асуусан. Хүүе Есүс бид нар ч одоо бизнес бүр гэр орон ихнэр хүүхэд аав ээжийг орхиод одоо таныг дагаа явж байгаа шүү дээ. Тэгээ одоо бид нар яах юм болж байна гэсэн. Тэгэхэд Есүс тэдэнд юу гэж хэлсэн бэ гэхээр та нар ирэх үед мөнх амийг өвлөн 1000 жилийн хаанчлал надтай суугаад хаанчлна. Харин энэ цагт амьд яваа үедээ газар дэлхий дээр амьдрах хугацаанд та нар алдсан бүхнийгээ тэр чинь хүн байна уу, эдлэн газар байна уу, байшин сав байна уу, юу ч та нар үнэхээр миний төлөө өрн таран хийж чадчихсан байсан бол
орхиж чадсан бол миний төлөө шүү хүмүүсээ Есүсийн төлөө бид нар энийг ойлгох ёстой. Есүсийн төлөө. Түүнээс би ингээл хамаг байгаа юмаа зараад сүмд авчиж өгөнгүүтээ би энийг сүмийн төлөө хийлээ гэх хэрэггүй. Есүсийн төлөө. Есүсийн төлөө их нартан таныг үзэн ядаад таныг орхиод явж гинөө. Есүсийн төлөө та хүүхдүүдтэйгээ муудалцаад бүр Есүсийн төлөө бүр ямар нэг юм хийх хэрэгтэй болсон уу? Есүсийн төлөө та гэр орноо орхисон уу? Есүсийн төлөө та шаардлагатай бол бүр одоо гэр бүлээж орхиж явсан уу? Есүсийн төлөө. Тэгээ Есүс юу гэсэн бэ гэхээр тэр хүн яах вэ тэгээд үнэхээр ерөөлтэй амьдрна гээгүү маш тодорхой байсан хэдүүлээ нэг уншия. Миний нэрийн төлөө 29 өөрийн гэр орноо ах дүүсээ, эгч дүүсээ, эсвэл эцэг эхээ, хүүхдүүдээ, эсвэл эдлэн газраа бас нэг өөр хэсэг дээр юу гэдэг вэ? Байшин саваа орхисон хүмүүр 100 дахин ихийг хүртэх бөгөөд мөнх амийг өвлөх болно гэсэн ба. Өөрөөр хэлэх юм бол миний нэрийн төлөө хэрв энэ залуу Есүсийг дагахын тулд төлөөсийг төлөөд яг Есүсийг хэлсэн шиг өөрт байгаа бүхнийгээ зарж ядууст тарааж өгöd хурж ирээд Есүсийг дагаад явсан бол Петр, Яаков эднэрт бүгдэнд нь Есүс хэлсэн. Аврал чиний гэрт очих болно. Мөнх амийг чи төдийгүй чиний гэрийнхэн үр хүүхдүүд чинь тэдний үр хүүхдүүд өө мэд залгамжлан хүлээж авах болно. Та нар алдсан бүхнийгээ хангалттайгаар хүлээж авах болно. Хэрвээ та нар бузар атлаа хүүхдүүддээ сайныг өгөхөө мэддэм бол тэр тусмаа Есүсийн төлөө байгаа бүхнээ орхиж байгаа нэгэнд миний эцэг ариун сүнсийг өгөхгүй гэж юу? Бүгд уулан дээрх сургаалтай буцаал холбогдож байгаа. Есүсийн энэ залуутай уулзахдаа, дараа нь дагалдагч нартай ярилцахдаа тэдний амьдралын хадан суурь болох тэр үгсүүдийг тэдэнд ярьж өгч байгаа байхгүй юу? Ярьж өгч байгаа. Есүсийг дагахад төлөх юм юу ч байхгүй, ямар ч төлөөсгүй хүн гэж байдгүй маа ахын дүүсээ. Есүсийг дагахын тулд хүн бүрт салах ёстой ачаа, төлөх ёстой төлөөс сайрхаж, гайхуулж, бардамнаж байсан бүхнээ орхих ёстой тийм юм байдаг байхгүй юу? Ирэх цагт ирэх өдрүүд зөвхөн манай үндэстэнд биш, бүх үндэстэн даяар ариун сүнс яг л энэ шалгууруудыг хөрөнгөтэй хүмүүст тавих болно. Эсвэл ер нь бүх өөрийг нь дагдаг гэж боддог бүх хүмүүстээ энэ шалгуураа тавих бол энэ асуулт асуудна гэсэн. Чи чадах уу? Чадна гэвэл чи намайг даг. Харин энэ залуу чадаагүй. Хүн болгон ирээд түүнээс амьдралын утга учир, эдгэрлийг, амьдралын үн цэнийг олж авч ирсэн бол энэ залуу юу ч олж авч чадаагүй. Түүний амьдрал яаж дуусныг би хэлж мэдэхгүй байна. Ямар тач байсан бидэнд өгсөн мэдээлэлээр бол энэ номонд бичигдснээр бол энэ залуу туйлын их гунигтайгаар түүнээс салж явсан гэж. Энэ залуу бүх юм түүнд байсан ч үргэлж нэг юмар гачигдаж амьдарч байсан. Энэ бол нэг хэрэг. Харин үргэлж бүх юмар хангалуун мөртөө үргэлж гачигдаж амьдарч байхдаа тэр гачигдаад байсан юм олж авчаад гараасаа тавьж явуулна гэдэг бол бас нэг өөр хэрэг. Үүний дараа энэ залуу лавл мэдгүй яаж амьдэрсэн бол. Гэхдээ би бол ингэж туршихыг бол хүсэхгүй. Тэр амьдралыг би туршиж үзмээргүй. Ингүүл юу яад юм бол гэж. Үгүй. Учир нь бурхантай хамт амьдрна гэдэг бол тоглоом биш. Энэ бол жинхэнэ бодит амьдрал. Олон хүмүүсийн өмнө тулгарч ирсэн. Чи Есүсийг дагах юм уу? Эсвэл одоо чамайг Есүс битэрийн нэгийг л сонгох гэдэг байгаа эхнэр нөхрөө дагах юм уу? Тэр чинь бидний баялаг шүү дээ. Тэр чинь хүний төлөөс байхгүй юу? Харин хідэн төлдөг бол
харин хідэн айдаг бол. Би Есүсийг дагна гэд явчвал энэ нэмэгтэй надаас салдаг болов гэж. Есүс хэлсэн. Би чамайг хизээч юучгүй хоосон үлдээхгүй. Миний нэрийн төлөө зарсан бүхэн чинь эргүүлж чамд хангалттай өгөгдөх болно. Чи тэрэнд ерөөсөө битгий санаа зов. Чиний санаа зовх асуудал биш. Харин чи эхлээд миний хаанчлал болоод миний зүвт байдлыг эрен хай намайг даг. Яг л би мөнх ам. Би бол талах. Миний махыгэд миний цусыг өв. Тэгэхээр энэ бол үнэхээр бас л хүчрхэг түүх шүү. Маш олон зүйлийг бидний дотор бодогдуулдаг. Бидний оюун санаач энэ түүхийг сонсоод үнэхээр эрзэнээр бол чинээндээ тултал сунгагдах ёстой. Бидний зүрх сэтгэлч эрзэн гэж үзэх юм бол чинээндээ тултал сунгагдах ёстой. Бидний оюун санаа зүрх сэтгэл хоёр уян хатан болох ёстой. Яагаад гэвэл эрж яваа хаанчлал бол үнэхээр оюун санаа нээлттэй. Бурхны зүг шүү. Түүнээс ертөнцийн зүг биш. ертөнцөөс орж ирж байгаа янз бүрийн үзэл бодлоор хуваагдж байдаг тийм хоосон гавл биш. Харин түүний хэлж байгаа үгс, түүнээс ирж байгаа зааварт үргэлж заа гэж хэлдэг. Ямар ч өвдөлттэй, ямар ч аймаар, ямар ч харанхуй юу ч бай. За тэгнэ гэд дагдаг. Уйлаад нулимсаа арчаад түүнийг дагдаг. Тэгэх юм бол таны нулимс чинь баяр хөөр болон таны гуниг чинь тайвшрлаар солигдно. Яг Матай номын 5 дугаар бүлэг дээр гашуудагс нь ерөөлтэй учир нь тэд нар тайвшрлыг авах болно. Харин энэ залуу мөнх амиас барьчаад алдснаа мэдсэн бол үлдсэн бүх амьдрал нь ямар байсан бол тоо. Хайрт ахтуусаа өнөөдөр бид нар өөрсдийнхөө дотор чухам юу гээчийн нууцлаг амьдралтай мөнх ам амьдарж байгаагаа таньж мэдэх ёстой юм аа. Гаднаас юу ч хайх хэрэггүй. Мөнх ам. Гайхалтай мөнх ам. Бид нар бүхий л хүчээ, бүхий л оюунаа, бүхий л бодлоо, бүхий сэтгэлээ, зүрхээ, сэтгэл хөдлөлүүдээ бүгдийн энэ мөнх амийг танихад, энэ нууцуудыг нь олж мэдхэд зориулах ёстой. Тэгэж бид нар Тэнгэрт баялагийг хураах ёстой. Олж авсан бүхнээрээ бид нар хүмүүсийг тижих ёстой. Энийг ч одоо Тэнгэрт эд баялагийг хураах гэж хэлээд байгаа шүү. Энэ бол миний хүүхдүүдтэй үлдэх өв. Энэ бол миний амьдралдаа цуглуулах ёстой эд баялаг мөн. Үнийг төлөө би амьдардаг. Тийм ч учраас магадгүй би хүссэн хэмжээнийхээ мөнгөтэй биш байх. Эсвэл мэдхгүй би бүү мэд. Одоо хүмүүсийн хэмжүүрээр бол. Би зүгээр л өөр зүйл хайдаг. Харин аав минь намайг хангана гэдэгт би итгэдэг. Хангасаарч ирсэн. Цаашдаж мөн тэр санаа тавих л болно. Хайрт аваа би танд талархаж байна. Есүс Христ таныг дагах нь надад байж болох, надад өгдөж болох туйлын дээд зол завшаан гэж би хүлээж авч байна. Та өнгөрсөн жилүүдэд таягдан хай тэгээд намайг даг гэж тодорхой зүйлсүүдийг харуулж ирсэн. Би тэр бүх зүйлсүүдийг хаяад гарц хохирол мэт үзээд таныг дагсан бөгөөд ирэх өдрүүдэд ч гэсэн танаас намайг үнэхээр цочирдуулан нүрийг мань барс хийлгсэн сонирх гачин жигтэй зааварчилгаа ирсэн ч би таныг дагах болно. Яг л би таныг дагахаас өөр эрхэм юм гэж юу байгааг олж харахгүй байна. Таныг дагах нь ямар утга учиртай юм бэ гэдгийг ухаарсан учраас би өөр илүү утга учирыг харахгүй байна. Та надад хаанчлыг эрен хайхын нууцыг нээдэг учраас би таныг дагахыг хүсэж байна. Бүхий л амьдралаараа юу ч болж исэн. Юу ч тохиолдож байсан. Таныг дагахыг хүсэж байна. Та хотын сүмд таныг дагдаг хүмүүсийг бий болох болтугай.
Та би болгож байгаа, би үүнд итгэдэг. Та энэ сүмийг амьд чулуунуудаар барьж байгаа. Тань дээр хатан суурь болгож амьдралаа барьсан тэр амьд чулуунуудаар та энэ сүмийг барьдаг. Тийм учраас би таньд талархаж таныг дагдаг хүмүүсийг та нэг нэгээр нь дуудан гаргаж ирж байгаа учраас бүх алдар магтаал танд байх болтугай. Би Есүсийн нэрээр ярьж байна. Амен. Хайрт ах トゥ усээ би тэгээ та нарт Малазиас он пастрын мэндийг бас дамжуулж байна. Тэдний сүмийнхэн бүгд та нарт мэд хүргэж байсан. Тэгээ та нарыг маш их санаж байна. Тэгээд удахгүй уулзах байхаа гэдэг итгэл найдвараар дүүрэн байгаа гэдгийг маань дамжуулж өгөөч гэж хэлснийг би мартахаас өмнө та нартай хэлмээр байна. Та нар маань өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.